За, нэг аймаг дээр сургалт хийхэд багш нь хэлж байсан юм. Уг нь манай сургуулийнхан их хөөрхөн болоод хоорондоо урлаг спортоор нэгдээл тэр урлаг спортын тэмцээнүүд маань хүртэл их хүндэтгэлтэй. Ялсандаа баяр хүргэж чаддаг, хожигдсондоо бас юу болчих вэ, яач юу гээд хэлж чаддаг ийм хөөрхөн болж байсан чинь нэг олон ангит сериал гараад тэгсэн чинь л хүүхдүүд маань хуваагдаал бүлэг бүлэг болоод хармаандаа чулуу мулуу янз бүрийн юм хийцэн. Заримаас нь бүр хутга гарч ирсэн гэж. Бүлэг болцсон. Тэгээл тэрний тэндхийн бүлэг, энэний эндхийн бүлэг гээд тэр нь одоо энэ бүлгийн толгойлогч энэ тэр гээд айгүй хэцүү юм боллоо. Тэгэхээр энэ олон ангит кино чинь хүртэл ингээд бидний хүүхдийн зан үйлд ийм хүчтэй нөлөөлдөг юм биш дээ. Тэр одоо продакшнд тэр олон ангит кино хийсэн газарт бол их гомдолтой байна гээд нэг багш хэлж ирсэн. Тэгээ одоо тэр киноных нь продакшных нь нэрийг дурдаад яхав та хэд маань бараг мэдж байгаа байх тий. Кино, клип, эцэг эхийн хүүхдтэйгээ харилцаж байгаа байдал, сургууль дээр багш нар хоорондоо харилцаж байгаа, эргээд багш хүүхэдтэй харилцаж байгаа байдал бүгдээрээ ийм нөлөөтэй байх нь ээ гэж үзнэ.